За бид нар энэ босрлын реформ хийх эхлэл энэ жилийн энэ 22 оны төсвөөс л эхлэх юм аа. Тэгээ бид нар энэ босрлын салбараа хүний эрхийн мэдрэмжтэй болгож ийж энэ улс чи өөрөө хүний эрхийн мэдрэмжтэй улс болноо. А гэтэл өнөөдөр манай босрлын салбар огт хүний эрхийн мэдрэмжгүй байна. Бид нар хүүхэд болгонд тэгш амьдралын гарааны боломжийг босрлоор өгч чадахгүй байна. Зарим нэг хүүхэдт нь бид нар татвар төлөгчийн мөнгө буюу улсын төсвөөс илүү мөнгө зарцуулаад, заримд нь баг зарцуулаад, тэгээ шал өөр гараанаас амьдрал руу 18 нас хүрэхээр нь орооч ийгээ төлөх чинь. Тийм учраас энэ дээр бид нар маш нухацтай хандах ёстой. Энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд ч гэсэн бид нар өөрөө өөрсдийгөө аваад явах ажил хөдөлмөр эрхлэх боломжтой болтол нь боловсралтай болгох ёстой. Ингийн тулд энэ хүүхдүүдэд зориулсан тэр хэрэглэгтгүүнүүдийн хангаж өгөх ёстой, багш нарын сургах ёстой. За мөн одоо үндэсний цүнх, цүнх доторх цүнх тий, казак үндэстэн, за дээрэс нь туваа байна. Энэ хүмүүст бид нар хос хилний хөтөлбөрийн бий болгож өгөх ёстой. Казак хилээ, туваа хилээ, монгол хилээ яг их хил шигээ их хил шигээ одоо зэрэг эзэмшдэг ийм хос хөтөлбөрийн тогтолцоо олон улсад байдаг штэ. Энд бид нар мөнгө зарцуулах штэ. Ингэжээч манай болсрал хүний эрхийн мэдрэмжтэй болно. Тэгээд магадгүй 23 оны төсвөөс ч юм уу зоригтой бид нар энэ ашигт малтмал уул уурхаагаас олж байгаа орлогын 30% нь шууд босрлын салбарт зориулчих л та. Энэ олон хэрэгтэй лабораториудын гаргаад өгье л доо. Тэгээд нөгөө 30% нь эрүүл мэндийн салбар. Ингэжээч нөгөө хүний хөгжил гэдэг чинь зү одоо дээшлэн штэ хүний хөгжлийн индекс хамгийн гол хоёр үзүүлэлт нь энэ эрүүл мэнд босрал хоёр байгаа. За үр дүнгийн урамшуулал үгий гэж байна. Энэ дээр хамгийн чухал юм бол үнэлгээ байдаг. Манад маш сайн үнэлгээ хийдэг нэгч ойлгомжтой мэрэгчлэн байхгүй. Босрлын үнэлгээний төвийнх нь хийж байгаа үйл ажиллагаа ч гэсэн шаардлага хангахгүй. Энэ эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулж байгаа байдал нь ч гэсэн огт шаардлага хангахгүй. Энэ дээр бид нар шинжилэл хийх хэрэгтэй. Дээрээс нь энэ ПИСА үнэлгээнээс гадна монгол хэл, түүх, соёлын хичээлүүдийг үнэлэх бид нар үнэлгээний аргачлалтай, асуултын сантай болох ёстой. Энэ байж ийж үр дүнгийг бид нар химжнэ. За тэгээ санхүүжилтийн болж өгвөл ирээдүйд 23 24 оноос энэ уул уурхайн салбарын орлогын 30%-гээ зоригтой бидний шийдвэр гаргамаар байна. Ингэжээж манай улсыг авч явах ирээдүйн хүүхдүүд чинь чадвартай болно штэ. За дараа нь энэ соёл урлагийн салбар, биеийн тамирын салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтыг бас яг тухайн нутаг оронд нь амьдарч байгаа хүн амын тоотой нь уялдуулж ингэж хөрөнгө оруулалтыг хийдэг болмоор байна. Тэгэхгүй бол хідэн хүнд байгаа нь тодорхойгүй янз бүрийн төсөвтэй ийм орднууд барих болчоод байна. Араас нь бид нар хідэн хүн ажиллаар хангах болон дээрэс нь урсгал зардал гээд төсөв дийлэхгүй улам данхаагаад байна гэдэг чинь эндээс л гарч ирж байгаа. Тэгэхээр энийг бас нөгөө байршлын шинжилгээгээ босрлын салбар дээр хийж байгаа шиг ийм шинжилгээний дагуу дараа дараагийн жилийн төсөвтэй анхаарах хэрэгтэй гэж бодож байна. За мөн энэ одоо ажилчин хүүхдүүдийн сургууль гэд би одоо бүтэн жил ярьж байна. Амьдралын маш олон нөхцөл байдал. За тэгээд одоо хүүхдийн засан хүмүүжүүлэхт ороод сургууль засварцсан хүүхдүүд ирд сурдаг ганцхан сургууль Монгол улсад ганцхан байдаг. Энэ хүүхдүүдэд бид нар боломж олгох ёстой. Иргэд боловсрлоо нөхөх ажлын байртай болгохт нь бид нар анхаарал тавих ёстой. Тэр анхаарал тавьдаг ганцхан сургуулийн та нар ерөөсөө анхаарахгүй байгаа хэвгүй. Би байнга хурал болгон дээр хилдэг ерөөсөө анхаарахгүй. Эн чинь ер нь бол насан туршийн босрлын төвөрөө дамжаад сум болгонд дүүрэг болгонд бас хэрэгжээд явах боломжтой гэж би хараад байна л та. Америкт бол тий evening school гэд байдаг. Тэгэхээр энийг та хэд маань нэг анхаарат өгөөч. Амьдралдаа нэг л алдсан бол тэр чигээрээ чи өнхрөөд очио гэж байгаа юм шиг бид нар боломж өгөхгүй нь шүү дээ. Тэгэхээр энийг босрлын салбар маань хэдийгээр цөөхөн хүн байгаа ч гэсэн анхаарч өгөөсэй гэж хүсэж байна. За баярлалаа.